малын эрүүл мэнд бол Монгол хүний эрүүл мэндтэй шууд холбоотой байдаг. Тиймээс малчид мал эмнэлгийн үйлчилгээнд тогтмол хамрагдаж, эрүүл мал сүргийг өсгөх нь чухал болоод байгааг Хөвсөл аймгийн Рашаант сумын Улсын аварга малчин Д.Борбаатар хэлж байна. Улсын аварга малчны үнэлэг тэмдэг болов. Мал өсөд гэдэг нь бол одоо бас өсөхгүй ч шаргахгүй байна. Чидэ мал ажихын бүтээгдэхүүн юм нь өндөрөхгүй, мал нь өндөрөхгүй. Ер нь тэгээ 500-аас дээш малтай байж ижилхүүний амьдрал нэг жижигхан ая зүйтэй болж штэ энэ. Миний бодол бол одоо тийм л байдаг. Гэхдээ нэг их актер өсөхгүй ч одоо бас юу юм. Тэгэл би нөхөхийн хүүхдүүдэд бас ингэж малаа төлөвлөл хооны хоёр тэгж яваа төлөвлөл бас нэг нэг жил өнжөөгөөд төлөвлөлөө дараа жил нөгөөх нь төлөвлөгөөл бас малдаа бас зүгээр ээ. Аа манайхан бол ирчмийн хаарын юм ямаа ухан тавьдаг. Хуцыг болохоор энэ сугаат дээр энэ дорн энэ талаас хуц хугаан сэлгэж өөрөө энэ хой цагаа бол тал янз янз сэлгэдэг дээ. Нодлон үхэр болохоор өөрснөөхөө энэ үхрээр ер нь нутгийнхаа үхрийг ер нь даган жааж байгаа. Д.Борбаатар аварга нутгийнхаа инх сүрэгтэн орон нутгийн залуусыг удирлын чанартай ажлын байраар хангаж хөдөлмөрт үлгэрлэж байдаг чухал нэг юм аа. Сумандаа одоо бас маш их торшлогтай, малчтай их үлгэр дуурайл болдог. Мөн мал эмнэлгийн ажлын үйлчлэгийг саадгүй явах нөхцөл болцоогоор хангаж одоо байнгын одоо мөн зөвлөн туслах байдаг аа. Малчт бол одоо эм малаа бол өрхөд тасдаж өгөөд төлөгийг нь бол одоо бас 50% тухайн мөр нь одоо хувилж өгдөг байж байгаа. Энэ нь бол одоо сумын хэмжээнд одоо малчин өрх. За Д.Борбаатар гоо хувьд бол одоо бас өнгөрсөн жил энэ жил бол одоо хоёр малчин өрхөд бол бас бидэнд өгсөн мэдээлэлээр бол одоо төл тасдаж өгсөн. Хөвсгөл аймаг эрүүл бүсээ зарлаж хөдөө аж ахуйн бүтээгдэхүүнээ экспортлохоор зэхэж байна. 10 суманд бэлтгэлийн үйлдвэр байгуулсан нь зундаа үнгүүддэг сүү цагаан эдийг эдийн засгийн эргэлтэнд оруулахад чухал нөлөө үзүүлэх юм. За ямар ч үс эрүүл ус гэдгээ зарлуулахаар бичгээ өгсөн. Тэгээ цаашлаад бол манай эренчин лүм сумаас эхэлж байна. Одоо органик мах гэдэг юм явж байна. За бяцлагын үйлдвэр барьж байна. За бяцлагын үйлдвэр 10 гаруй суманд баригдсан. Хотын төвлөрлийг сааруулахын тулд хөдөө хөгжүүлэх нь чухал. Энэ ч утгаараа малчтын нийгмийн асуудлыг шийдэх эрх зүйн шинчилгээг өнгөрсөн жил хийсэн. Нийгэм даатгалын шимтгэлийн 50% төсөлтэй, 50% нь малчид өөрсдөө төлөе гэж цаашдаа бол ингээд энэ систем явсаар хад малчид манай өөсөө өөрсдөө төлдөг энэ систем рүү явах юм. Оршиж нийлж одоо ажил хэмжээг эхлэх энэ чиглэлээр бол олон зүйлүүд бас байгаа. За хошооны хувь батлагдсан. Малын түүхийд үнгүүдх нь малчид тоог эрхэмлэх, малаа өсгөх хандлагыг нэмэгдүүлж байна. Тиймээс бэлчээрийн даацад тохирсон чанартай цөө мал өсгөх нэг чухал хөшүүрэг нь малын гаралтай бүтээгдэхүүнээ боловсруулдаг, үнэлдэг байх явдлаа гэж аварга малчин Д.Борбаатар ярьлаа.